Энэ газраас 2024 оны 1-р сарын 9-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн иргэний нисгийн тухай хууль шинжилсэн найруулгад өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх эсэх асуудлыг Эдийн засгийн байнгын хороо 2024 оны 1-р сарын 10-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Иргэний нисгийн тухай хуулийг улсын хурал 2023 онд шинжлэн батлсан бөгөөд уг хуульд иргэний нисгийн аюулгүй байдал, аюулгүй хамгаалалтын хяналт, зохицуулалтыг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий засгийн газрын тохирч агентлаг иргэний нисгийн ерөнхий газартаа байна гэж заасан. Гэвч Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд иргэний нисгийн ерөнхий газар байгуулахад шаардлагадах төсөв санхүүгийн асуудал тусгагдаагүй тул иргэний нисгийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх хугацааг өөрчлөх агуулга бүх хуулийн төслийг төсөл санаачлагч боловсруулсан болно. Хуулийн төслийг Дип парламент цэгийн цахим сайтэд байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хурлаанаа дээрх хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүдээс асуулт асууж санал хэлэлцээгүй болно. Байнгын хорооны хурлаанаар дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжих хэсэг талаар санал хураалт явуулахад хурлаанд оролцсон гишүүдийн олон хуулийн төслийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэхэд зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ иргэний нисгийн тухай хууль шинжилсэн найруулгад өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал төгнөлтийг хэлэлцэж шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.